Монгол улсад эхнэр ан эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд шинэ техник технологи нэвтрүүлэх замаар тусламж үйлчилгээг сайжруулах төслийн хүрээнд эмнэлгийн тоног төхөөрөмжийн шалгалт баталгаажуулалт болон засвар үйлчилгээний тоног төхөөрөмж нийлүүлэгдэж байна. 180 сая төгрөгийн 11 нэр төрлийн тоног төхөөрөмж байна. Үүний үр дүнд бол нөгөө их нэрэн чиглэлийн эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж сайжруулж хамгийн гол нь онцлогоо маань зөв оновчтой байж их хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах ийм ажилдаа том ахиж болсон ийм төслийг өнөөдөр бид хүлээн авчээ. Тоног төхөөрөмжийн шалгалт баталгаажуулалт хийх зарлалтай 90 орчим сая төгрөгийн үнэ бүхий 3 нэр төрлийн 7 ширхэг тоног төхөөрөмжийг эрүүл мэндийн яамны харьяа эрүүл мэндийн хөгжлийн төвийн эмнэлгийн тоног төхөөрөмж албанд өгчээ. Энэ багаж тоног төхөөрөмжийн тусламжтайгаар эрүүл мэндийн хөгжлийн төв ургийн монитор, нейрон фото эмчилгээний аппарат, кварцын аппаратны ажиллагааг шалгах боломжтой болж байгаа гэлээ. За мөн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв болон нийслэлийн өргөө хүрээ амгалан амарч газрууд 21 аймгийн нэгдсэн эмнэлэг бүсийн онцлогоо эмчилгээний төв За нийт 26 эрүүл мэндийн байгууллагын инженерүүдэд 9.1 сая төгрөгийн эмнэлгийн тоног төхөөрөмж засвар үйлчилгээний багаж хэрэгсэл өглөө. Нэрэ хүүхдүүд шаардлагатай үед шарж байгаа тэр аппаратууд үнэхээр зөв ажиллаж байна уугүй юу гэдгийг үзэж байгаа ийм одоо хяналтын аппаратууд байна. А тэгээд дээр нь бол яг бид нар нөгөө гадаад орчин одоо эмнэлгийн орчныг ариутгал халдваргүйтгэлд хэрэгэлдэг нян устгадаг кварцууд үнэхээр яг хідэн одоо хэмжээгээр орж тэр нян бактерийг устгаж чадж байна уу гэдгийг үздэг ийм кварцуудыг шалгадаг тийм аппаратууд ирж байгаа юм байна. Тэгэхээр одоо бол Монгол улсын хэмжээнд энэ бүх улс орнууд бол аймагуд бол аймгийн нэгдсэн эмнэлгүүд байж байгаа, дүүргийн эмнэлгүүд байж байгаа, том төвүүд байж байгаа эмнэлгийн тоног төхөөрөмж бол ер сайжирсан. Шинэ тоног төхөөрөмж комор өгч जैन. Одоо энэ дээр чинь бараг л 70 гаруй төрлийн зүйлүүд байна. Сая би уншаасуулаа. Тэгэхээр бол энэ бас чанартай юм байна. Брендинг хэрэгслүүд тэр олон жил хэрэглэгдэх байх гэж найдаж байна. Тэгээ тоног төхөөрөмжөд засах ажиллаж байгаа нүгдийн шалгалт тэр гормын дагав ажиллаж байгаа нүгдийн шалгалт их тохиромжтой тоног төхөөрөмжтэй байна. Тэгэд бас зарим нь болохоор засвар хийхэд зориулагдсан юм байлаа. Нийт 26 байгууллагын инженер бүр Samsung Galaxy Tab A маркийн таблеттэй болж байгаа юм. За энэ таблетийг ашиглаж эмнэлгийн тоног төхөөрөмжийн мэдээллийн сангийн програмын үйл ажиллагааг тогтмолчлуулах. За мэдээллийг цаг тухай бүрт оруулснаар эрүүл мэндийн салбарын эмнэлгийн тоног төхөөрөмжийн тоо мэдээлэл, засвар үйлчилгээний төлөв байдал, хэрэгцээ шаардлагын судалгаа зэргийг шууд авах боломжтой болж байгааг эмч мэрэгчлэтнүүд ярьж байна.